Монгол улсад тань Япон хүмүүс чинь Япон улсад англи хэлсэн хүмүүс англи хэлсэн хүмүүс ингээ ус надад ойлгоо олон байдаг байхгүй. Хотод. Дэлхийд. Гэртээ. Би Савдунжан гаравт амьдардаг. Нөгөө сандал дээр сууж байгаа нөгөө малгай хүмүүс ингэж сууж байдаг. Тэр чинь Монгол юм биш үү? Монголд. Монгол улсад. Гинжимэн боо хотнууд бас хөдөө дэлхийд дотор хөдөөний гэрт амьдардаг үсттэй. Монгол улсын нийслэл хотод. Дэлхийд л амьдарна шүү дээ. Би хороололд амьдардаг, та нар мэдэхгүй. Монгол улс. Мэдэхгүй. Би ямар таныг хаана мэдэх юм? Улаанбаатар. Энд баахан хүмүүс амьдардаг. Бид нар дэлхийд амьдардаг агаад энд чинь дэлхий байна уу, байна уу, байгаа үстэй. Бид Монголын төрийн давбаад амьдардаг. Монгол телевизээр нэм гараг бүр 19 цаг 30 минутаас хүлээн авч үзээрэй. Хэвийн тэтгэгч Худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилд хамтдаа.